Матрын нөлөөс гаргаад нам дээр матрын нөлөөс гаргаад Цоо шинээр үндсэн хууль. Ингээд болохоор Тэр одоо асуултанд хариулах. Нямбаатараа одоо паркийг хотоос гаргаад газрыг бүхэлд нь цэцэрлэгт хүрээлэн болгох шийд гаргавал нийслэлд энчигнэж байгаа намынхан чинь арай төнгөр санал авч магадгүй шүү. Нийслэлд нэр хүнд нь тартагдаад дулжсан байгаа Монгол ардын намынхан сонгуулийн өмнөх бүхий л арга чаргаа хэрэглэж нийслэлийнхний саналыг авах гэж оролдож эхэллээ. Төв цэнгэлдэх хүрээлэнг нийслэлийн өмчид бүртгэж метро барих зураг төслийн тендер зарласнаа хавиар нэг шуугиулав. Бас болоогүй. Дүүжин тээврийнхээ шавыг тавиад амжсан. Бүхий л болж бүтэхгүй байгаа бүхнээ ах нар руугаа чихээд одоо бүхнийг шинээр эхлэн тайван ажлыг минь хийлгээдэх гэж ирээд л зандарч байгаа энэ үедээ паркийг нүүлгээд л өгчих. Бүх л эрх мэдэл одоо та бүхний гарт байна. Хотын төвдөө гоёхон цэцэрлэг хүрээлэнтэй болцгооё. Парк яах вэ? Дэлхийн жишгээр хотын гадна байдаг шүү дээ. Та чинь их дэлхийн жишиг ярих дуртай хүн шүү дээ. Ингээд хариулчих нь биз Нямбаатараа.